Аялжуулчлыг бид эдийн засгийн нэг тулгуур салбар гэж л үзээд байгаа л да. Тийм учраас энэ салбар өөрөө эдийн засгийнхаа бусад салбаруудыг бас дэмжсэн тийм эрх зүйн зөв зохицуулалтын тухай асуудал яригдах гээд байх шиг байгаа юм. Тэгээд энэ өнгөрсөн 2-3 жилийн байдлыг хараад ирэхээр зэрэг гадаад аялжуулчил тодорхой хязгаарлалтуудд ороод дотоодын аялжуулчил яваад ирэхээр зэрэг энэ орон нутгийн үйлчлэгээний байгууллагууд нэлээд тийм жоохон сэргэх өнгө орж байгаа юм шиг байгаа маа. Ерөөсөө энэ хуулийн гол зорилго нь эдийн засгийг идэвхжүүлэх тэлэх тухай л ойлголт шүү дээ. Ер нь явж явж. Тийм учраас энэ дотоодын аялжуулчлалын харилцааг нэлээд зөв бодож тодорхой байдлаар гаргаж ирэх нь би зөв юм биш байгаа даа гэсэн нэг юм санаа багт байгаа юм гэж. Энэ үн дээр та хэд ямар бодол байна вэ гэж. Хоёр дахь зүйл одоо бидэнд аялжуулчлалын бүсүүд байгаа. Бага. Тэгэхээр тухайлсан тухайлсан бүсүүд дээр аялжуулчлалын бүтээгдэхүүн буюу тэр ивентүүдийг яах юм бэ гэдэг асуудал байгаа юм аа. Тэгээ яаж хөгжүүлэх юм бэ гэдэг асуудал байгаа юм аа. Яг нарийн дээр ирж байгаа улсуудад бид юу зүйлх юм гэдэг асуудал байгаа байгаа хөөхгүй. Тэгэхээр нэгэн ижил хэлбэрийн агуулга хэлбэртэй юмнуудыг бүх газараа байлгаад байх юм уу? Тодорхой тэр бүс нутгууд чинь тухайн иргэдийнх нь амьдрал зан заншил юм нь бас хоорондоо давтагддаггүй өөр зүйлүүд бий. Газар байгалийн унган төрх тэр бүх юм нь бас тийм. Тэгэхээр тэрүүний дээр нь тулгуурлаж тодорхой аялжуулчлалын бүтээгдэхүүний чиглэлүүд хөгжүүлэлтийн асуудлыг хідүүлээ ер нь яаж авч үзэх юм гэдэг асуудал байна. Энүүнийг нэг онцгой анхаармаарай гэж. Дараагийн нэг асуудал дэд бүтцийн асуудал байгаа юм аа. Дандаа энэ улсын хэмжээний гол аялжуулчлалын бүс нутгуудыг дэд бүтцүүлэх тухай асуудал нэлээд чухал байна. Энэ тал дээр ер нь ямархуу байдлаар асуудалд хандах ёстой юм бэ? Яаж зохицуулах ёстой юм гэдэг зүйл байна. За, энэ хуулийг дагуулад тэр Агнурын хуулинд өөрчлөлт оруулах гэж ороод ирсэн юм билээ. Тэр тусгай зөвшөөрлийн агнуруудыг дуудлага худалдаагаар эрхийг олгох тухай асуудал яригдаад байна л да. Тэгэхээр тодорхой агнуурын нөөц нутгуудыг яаж хамгаалтанд авах уу гэдэг асуудал. За, тэрүүн дээрээ тулгуурлаж энэ харилцаа өөрөө гарч ирэх тухай ойлголт байгаад байх шиг байгаа юм. Би бол тэгж хараад байгаа. Одоо бол биднээс тодорхой агнуурын бүс нутгуудыг энэ гадаадын анчтад тусгай зөвшөөрлийн агнуур одоо хийлэгдэг тусгай зөвшөөрөлтэй компаниудад төслөөр хамгаалтынхын асуудлыг хариуцуулаад яваад байгаа шүү дээ. Энийг бол би нэгч буруу тогтолцоо гэж боддгүй. Агнуурынхаа нөөцийг тогтвортой хамгаалах түүн дээрээ тулгуурлаж тогтвортой энэ чиглэлийн одоо орлого боломжоо бий болгох гэсэн ийм л бодлого яваад байсан. Тэгвэл хэрвээ энүүнийг дуудлага худалдаагаар олгоод эхэлнэ гэвэл тэр агнуурын бүс нутгийн хамгаалтын асуудлыг хідүүлээ юу гэж үзэж яаж томьёолж оруулж ирэх ёстой юм бэ? Энүүнийг нэг тодорхой болгох ёстой болов уу гэсэн нэг ийм бодол байна. За, дараагийн нэг асуудал ер нь энэ хуулийн концепт Монгол үнэхэрийг тэр байгаль түүх соёл ахуй амьдралынхаа чиглэл дээр аялжуулчлалынх нь гол чиглэл байна л гэж харцгаагаад байгаа юм бол нутгийн иргэд дээр төшөглсөн аялжуулчлал чинь өөрөө концепт нь байх юм аа. Тэрнээс биш аялжуулчлалын үйл ажиллагаа эрхэлж байгаа улсуудад туслах хэлбэрээр За тэгвэл. За 85. Бачаргал гүшүүний асуултанд хариулъя. За тэгэхээр яг аялжуулчлалын тухай хуулийн шинжилэн даруудын маань бол яг таны хэлсэнчлэн эдийн засгийг одоо дэмжих гэдэг утгаараа энэ хууль маань бол явж байгаа маа. Тийм учраас энэ хуулинд орж байгаа оролцогч талуудын талууд маань бол тодорхой хэмжээгээр хязгаарлагдчихж байгаа. А тийм учраас энэ таны сая хэлсэнчлэн яг ирж байгаа жуулчд байгалийн болон түүх соёлын бүтээгдэхүүнийг үйлчлэл бүтээгдэхүүнийг үзхийн тулд одоо нийт ирж байгаа гадаадын жуулчдын 34% нь Монгол орны байгаль татагдаж ирдэг, 24% нь яг уламжлалт нүүдлийн соёл ахуйд татагдаж ирдэг, 12% нь адал явдлыг сонирхож ирдэг, 11% нь ан амьтан ажиглах, 10% нь Монголын түүхэд
гэдгийг сонирхож 9% нь бусад шалтгаанаар ирдэг. Тэгэхээр бид нарт байгаа өнөөдрийн бодит аялжуулалтын нөөц маань өөрөө Монголын энэ одоо байгалийн үзэсгэлэнтэй газар маань бол нийтлүүлэгчдийн 30% татж байна. За үүн дээр нэмэгдүүлээд бид бүхэн аялжуулалтын бүтээгдэхүүн үйлчилгээнийг үнэхээр илүү хөгжүүлэх шаардлагатай үүгээрээ дамжуулаад олон төрлийн бүтээгдэхүүнтэй байж байж эдийн засгийн эргэлт маань илүү сайн сайжрах учиртай. Тийм учраас өнөөдөр хүртэл одоо бодтой хөгжүүлэлт сайн хийгдэж чадаагүй боловч тухайн бүс нутаг орон нутаг болгонд зохиогдож ирсэн уламжлалт ивент арга хэмжээнүүд бол байна. За энэ хүрээндээ бол одоо ирэх жилиг жошлох жилдээ холбогдуулан зарлж байгаатай холбогдуулан онцлог 20 ивентийг мөн жилийн туршдаа байнга явуулах 67 ивентийг нийт Монгол улсын 21 аймгийн нутаг дэвсгэр дээр өнгөрсөн хугацаанд хийгдэж ирсэн энэ уламжлалаас нь бол уламжлалыг нь харгалзан үзээ цаашид хөгжүүлэхээр ингээд төлөвлөсөн явж байгаа. За энэ хөгжүүлэлтэд бид бүхэн одоо орон нутгийн зөвхөн одоо дэмжлэгтэйгээр явуулах биш, аялжуулалтыг хөгжүүлэх сангаас одоо тодорхой хэмжээний санхүүжилтийг гаргаж энэ ивент арга хэмжээнүүдэд олон улсад сурталчлах, зарлах, одоо жил болгоны 10 дугаар сарын 1-ээс өмнө одоо тухайн орон нутгийн ивентийг зарлах асуудлыг бол энэ хуулийнхаан одоо орон нутгийн бүрэн эрхтэйл бол тусгацсан байгаа. За мөн дээрэс нь энэ ивентийг зарлахтай холбогдуулаад бид бүхний бас нэг шийдэх ёстой ажил бол агаарын тээврийн нислэгийн асуудал байгаа. Тэгэхээр маш хямд нислэгийн давтамж өндөртэй нислэгээр одоо тийзийн хөнгөлөлттэй жуулчд ирээд одоо тухайн бүс нутгуудад үе шаттайгаар одоо календарчлан төлөвлөгөөний дагуу аялын хөтөлбөрүүдэд зоогоо тэн дээрээ бүтээгдэхүүн үйлчилгээгээ үзээд явах юм бол боломж нэгтгэр байгаа. Бачраалах гишүүний асуултанд нэмэлтээр хариулъя. За аялжуулалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг дагалдан амьтны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан. За энэ нь бол тусгай сонирхлын аялжуулалтыг хөгжүүлэх зорилгын хүрээнд бол энэ тусгай зориултын тодорхой амжилтыг бол агнах барих зөвшөөрлийг бол дуудлагын журмаар олгох энэ зохицуултыг тусгасан юм а. За яг одоо яг ямар журмаар явж байгаа вэ гэхээр бол ерөнхийдөө энэ тусгай зориултын ховор амтныг агнах байгаа зөвшөөрлөгийг бол засгийн газрын тогтоолсон квотад багтааж агнуурын бус нутгаар хуваарлж яг энэ агнуурын бус нутгийн энэ бус нутгийн менежмент хариуцагч буюу агнуур зохион байгуулдаг компаниудад олгож байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ бол амтан амтан ус ой болол ер төрийн нийтийн өмч энэ ард түмний нийтийн мэдлэл ард төрийн хамгаалтанд байх ёстой. Тэгэхээр энэ тодорхой ховор амьтдыг бол энэ нутгийн менежментийн хариуцагч компаниуд бол гэрээний үндсэн дээр ингэж олгож байгаа нь бол бас зохимжгүй маа гэж үзээд энийг бол дуудлага худалдааны үндсэн дээр зохион байгуулъя. За дуудлага худалдаанаас олсон орлогын бол ихэнх хувийг бол энэ агнуурын бус нутгийн аймаг суманд 40-40%-аар нийт 80% гин. За үлдсэн 20% нь бол энэ агнуурын бус нутгийн менежмент хариуцагчтай ингэж олгохоор бол нэмэлт хуулийн төсөл дээр олж ирсэн ба. За ингэсээр бол агнуурын бус нутгийн тэр менежмент хариуцагч маань бол тухайн одоо бус нутгийн байгалийн нөөц хамгаалт болон тэр амтан өсөж үржүүлэх тэр зорилгын хүрээнд бол ашиглаж болох санхүүжилтийн доктортой өсвөрийг бий болгох ийм зохицуултыг олж оруулж ирсэн баа. За 82. За Бачаргал шүүний асуултанд нэмэлтээр хариулъя. За нутгийн иргэдэд түшигсэн аялжуулалтыг хөгжүүлэх ёстой гэдэг таны саналтай бол санал нэг байгаа. Хуулийн төсөлд бас энэ дэлхийн зохицуултууд тусгагдсан. Хуулийн төслийн 11-р зүйлд жуулчны үйлчлэгээ эзүүлэгч иргэний үйл ажиллагааны талаар зохицуулж өгсөн байгаа. Тэгэхээр аялжуулалтын үйлчлэгээ эрхлэгч иргэн маань тухайн нутгтаа байдаг одоо нутгийн иргэдэд түшигсэн ийм аялжуулалтыг хөгжүүлэх ийм зорилгыг тавьсан. За аялжуулалтын үйлчлэгээ үзүүлэгч иргэн маань одоо орон нутгтаа гэр төрөөслөх нүүдлийн соёл ах хүй зан заншлыг жуулчлалд танилцуулах сурталчлах болон аялжуулалтын дагалдах бүтээгдэхүүн үйлчлэгийг үзүүлэх ийм боломжийг бол хуулийн төслөөр олгож өгсөн. За мөн юу жуулчнаар ирж аяллаар ирж байгаа хүмүүст юу үзүүлэх вэ гэдэг асуудал болс нэлээд олон хүндэгдэж байна. Та бас асуулаа. За ер нь бол сая хэлж ийн ивент арга хэмжээнүүдийг бол улсын хэмжээнд төрийн одоо бодлогоор салбарын яамнаас бол тодорхой хэмжээний ивент арга хэмжээнүүдийг зохион байгуулна гэж нөгөө талаасаа энэ аялжуулалтын тухай хуулийн төслийн зорилтыг бид нэр хуулийн төслийн 1-р зүйлийн 1-1-т томилж өгсөн байгаа. Энэ хуулийн зорилт нь үндэсний онцлог бүхий байгаль түүх соёл өв тулгуурласан доктортой аялжуулалтын үйлдвэрлэлээр эдийн засгийн үр өгөөжийг нэмэгдүүлэх дэмжигтэй холбогдсон болон аялжуулалтын үйл ажиллагааны төр иргэн хуулийн этгээдийн хооронд үүсэх харилцааг зохицуулахад оршино гэдэг.
өөр тэмдэглэлийн түүх соёлтой холбоотой энэ хэсэг дээр нь бол төр бодлогоор тодорхой ивент арга хэмжээнүүдийг зохион байгуулах нь за тэр байгалийн үзэсгэлэнт газруудыг үзүүлэх байгалийн одоо тогтцоог харуулах энэ одоо бүтээгдэхүүн үйлчлэгийг бол тухайн аялал жуулчлалын компаниуд маань өөрсдийнхөө бүтээгдэхүүн үйлчлэгээ аялын хөтөлбөртөө шингээж өгөх боломжтой. Тэрийг бол бас хуулиар тодорхой ингэж хатуу зохицуулах бас боломжгүй гэж ингэж үзэж байгаа. За та дид аялал жуулчлалын дид бүтцийг хөгжүүлэх асуудлаар бас асуудлыг хөндлөө. Хуулийн төслийн 4-1 10-т аялал жуулчлалын дид бүтц гэж юу вэ гэдгийг томьёолсон байгаа. Аялал жуулчлалын дид бүтц гэж аялал жуулчлалын зорилттой байр сууд, зам тээвэр, усан хангамж, ариун цэврийн байгууламж, түр амрах цэг зэрэг байгууламж, харилцаа холбоо мэдээлэл технологийн цахим дид бүтцийг хэлнэ гэж ингэж томьёолсон. За мөн хуулийн төслийн 17-1-4-т заасан байгаа. 17-р зүйл бол аялал жуулчлалыг хөгжүүлэх сангийн харилцааг зохицуулсан байгаа. За энэ санг цугларсан хөрөнгөөр бол аялал жуулчлалын дид бүтцийг хөгжүүлэх чиглэлээр энэ хөрөнгийг зарцуулна гэж хуулийн төслийн 17-1-4-т заасан байгаа. За баярлалаа. За тодруулъя жигжидийн бачаргалагч шүү. 1 минут. Тийм ээ, тэр 11-2 дээр нутгийн иргэд төр төшгөл сайн аялал жуулчлалын асуудал байгаа юм. Тэгвэл туслан гүйцэтгэгч хэлбэрээр яг агуулгыг харуул. Уг нь ерөнхий гүйцэтгэгч нь энэ нутгийн иргэд төр төшгөлсөн аялал жуулчлалыг чинь үйл явц байхгүй юу? Тэрүүнийг нь хөгжүүлэхэд энэ туур операторууд нэлээд том үүрэг гүйцэтгэж тэндээс нь ашиг орлого олох боломжийг нь анхдагчаар навч үзэхэл ийм л асуудал байна бидэнд л гэж би бол хараад байгаа хүн байгаа юм. Энүүнийг л та нар бодох ёстой. Байрын сольчиход байгаа гэж яриад баймгүй л байна л. Орон нутгийн ивентүүд байна. Гэтэл Монголын нөхцөл өөр юм. Үйл ажиллагаанууд дандаа хээр задгаа явагдаж байгаа. Наа туур операторууд чинь нэг ч мөнгө төлөхгүй байгаа. Тэгээ хүний зохион байгуулсан юмнэр хэдэн жуулчин аваачиха буцчихад байгаа. Цаашид энийг тогтвортой болгоёг бол бараг 7 хоног нэг гэдэг юм уу хоёр удаа заавал явуулдаг болгоод явах гээр зэрэг энэ наа туур операторууд чинь жуулчтаасаа тодорхой тэр зохион байгуулж байгаа арга за хэн хариулах юм За 81. Маш их гүшүүний асуултанд нэмж хариулъя. Өнгөрсөн 4-р сарын 11-ний өдрийн Монголын аялал жуулчлалтай холбоотой хамтарсан үндэсний чуулганы зохион байгуулсан байдаг. За 4-р сарын 4-ний өдөр зохион байгуулсан аялал жуулчлалын холбооны чуулганаар бол Тухайн аймгийн аялал жуулчлалын холбооттой хамтын ажиллагааны гэрээ санамжчгийг бол зурсан байдаг. За энэ дээр бол бид нэг асуудлыг хөндсөн. Тэр нь бол юу байсан бэ гэхээр яг саяны таны ярьсан асуудал уу? Яагаад монголчууд үнгүй аялал жуулчлалыг явуулах ёстой вэ? Яагаад тухайн орон нутагт тодорхой хэмжээний орлогыг төвлөрүүлдэггүй вэ? Яагаад заавал жишээ нь тайгар чулуу хоргын тогооноос хавуулаад үнгүй үзэх ёстой вэ гэдэг ийм асуудлууд байсан. Тэгээд энийг бол тухайн Орон нутгийн аялал жуулчлалын байгууллага холбоотойс зохион байгуулалт хийхээр тусгаж явж байгаа. За гүт за 83 гүт хэрлж. Санал хураалт явуулах, ирж хурдвал. За энэ нутгийн иргэдэд төшгсөн аялал жуулчлал боо юу? Энэ малчин иргэд бол аялал жуулчлалын хуулийн үндсэн үйлчлэгийг үзүүлэгч байх ёстой бөгөөд туур оператор аялал агент Бусад этгээдүүд нь туслан гүйцэтгэгчээр байрын сольсон байна гэдэг агуулгыг бол хэлж байна. Энэ бол бас нутгийн иргэд буюу малчин иргэдэд төшгсөн аялал жуулчлалын өөрөө агуулга бол тусгагдсан. Аа бас манай ажлын хэсэгт Германы бас GIZ төслийн зөвлөх байгаа. Тэр зөвлөх бас энэ саналыг хэлж байсан. Тэгэхээр бид нэр байнгын орон дээр ажлын хэсэг байгууллагад ажиллах тохиолдолд нь жуулчны үйлчлэгийг үзүүлэгч иргэний зохицуултад илүү наривчлах нутгийн иргэдэд төшгсөн аялал жуулчлалын зохицуултыг урд аялал жуулчлалын байгууллагын ангил дээр оруулах бас томьёолог оруулж болох ба гэж бодож байна. За ажлын хэсэг бол суурь судалгааг энэ дээр сайжруулах судалгаа хийсэн байгаа. Илүү сайжруулах залтуудаа бас ажлын хэсэг дээр ярилцаад явах бүрэн боломжтой байна гэж харж байгаа. За Бутсуур гүшүүн олгоо. За телефоны Абакир гүшүүн асуулт.